Hi everyone. За, Томьёогоос Jeremy мэндчилж байна. Өнөөдөр би та бүхэндээ Make Money Rain буюу мөнгөөр бор оруулцгаая гэдэг зүйлийн талаар ярих болно. За, хамгийн эхлээд ерөнхийдөө бол Томьёо дээр 3 сар тутамд орлого хуваарилдаг байгаа. Тэгээд энэ орлого хуваарирлах процесс нь яадаг вэ гэхлээр та зүгээр сууж байгаад, за магадгүй унтж байхад чинь, та магадгүй ажил дээр өөр ажил хийгээ явж байхад чинь таны дансанд чинь орох мөнгө нэмэгдэж байх юм бол энэ таны passive income гэж буюу идэвхгүй орлого болно. Таныг юу ч хийгээгүй байх чинь мөнгө орж ирж байна гэсэн. Энэ идэвхгүй орлогоо та нэмэгдүүлэх нэг маш сайхан боломж нь та өөрийнхөө мэдлэгийг, ур чадварыг, өөрт байгаа ямар нэгэн туршлагыг ашиглаад мөнгө олох байдаг. Тэгэхээр тэр зүйлээ та бусдад заах гэдэг бол хамгийн нэг талаараа нийгэмдээ contribution буюу өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа хувилбар, нөгөө талаараа passive income болох хувилбар. За, тэгэхээр хэрхэн яаж томьёо дээр хичээл оруулах вэ? Тэгээд тэр хүнээсээ хэр их хэмжээний орлогыг олох болох боломжтой вэ гэдэг талаар ярья. Тэгэхээр та ямар нэг ур чадвар байлаа гэхэд тухайн ур чадвараа record хийлээ, бичлэг хийлээ. За, тухайн бичлэгийг edit лээ. Түүнийхээ дараа манайхтай гэрээ хийлээ, өөрийнхөө бичлэгийг илгээллээ. Илгээсэн бичлэг чинь энд бидний формат руу орлоо. Тэгээ манай application дээр байршлаа. Таны манай application дээр байршсан хичээл чинь хандалтаараа дамжуулаад мөнгө олоо явна гэсэн. За, хэрвээ та educational content creator гэдэг ангилалд багтаж байгаа, World гэдэг цэсэнд контент нийлүүлж байгаа тохиолдолд таны нийлүүлсэн хичээлийн идэвхтэй буюу одоо чанартай хандалтаар хувилбар нь тоогдоно гэсэн үг. Энэ яадаг вэ гэхлээр таны хичээл байршуулсан бол тухайн хичээлийн чинь 8 ангитай, магадгүй 10 ангитай хичээл байлаа гэхэд 10 ангийн чинь 8-аас дээш буюу 80-аас дээш хувь үзчихэж энэ чанартай хандалт гэдэг ангилалд ороод таны хичээл орлого олж эхэлнэ гэсэн үг. За, дараагийнх нь болохоор expert. Та өөрийнхөө курс буюу тухайн хичээлээ үнэлнэ гэсэн үг. За, би ийм 10 ангитай, за нэг ийм 4 цагийн хичээл заалаа. Энэ 4 цагийнхаа хичээлийг би нийт 20 мянган төгрөгөөр, 30 мянган төгрөгөөр, 40 мянган төгрөгөөр үнэллээ. Энэ үнэлсэн хувилбараасаа та тухайн production өөрөө хийсэн байна уу, бид нараар хийлгэсэн байна уу гэдгээс шалтгаалаад 50 50%, аль эсвэл 70 30% гэх мэтчилэн байдлаар орлогоо хуваарилагдаад явна гэсэн. За, энэ мэтчилэн байдлаар та хичээл зарагдах тутамд мөнгө орж ирж л байна гэсэн. Та тэнд ажиллаж байна, та тэнд унтаж байна уу, та тэнд парти хийж гин үү хамаагүй таны дансанд мөнгө чинь орж ирсээр л байна гэсэн. Тэгээд дээрэс нь үүнийг нь сурталчлахад бидний зүгээс бас тодорхой хэмжээгээр оролцдог байгаа. За, тэгэхээр анхаарал хандуулсанд баярлалаа. Make money rain.